Өчигдрөөрөө бараг унтаагүй. Гэрээ амар гой зэрхэн нэг аялалтад ирсэн шүү дээ. Тэгмүүд гэрээ амар гой зэрхэн үлдээж эхлэхээр гэртээ ороод ирэнгүүт бүр амар гой мэдрэмж төрсөн шүү дээ. Яг хийн тул би бүр өчтөр дүүш мүшээ бүр зүлгээд та. Тэгээд одоо нисгээр гэсэн бодол дээр хүлээж ийн. Нислэг жоохон хойшлогдсон. Би дахиад цоолог би өглөө бас цоолгоны хоцрог. Анхаараа. Битэд үлзэгч фитнес дээр ирсэн зураг авалт хийж юм. Амар хөрх хувцастай юм байна. Энэ бас пүүзэн. Very cute. Чоол гараагааг өнөдөртөө энэ хэсгийн дандаа урагшаа орж ирж байна. Тэгээ одоо тэнцээ пиа зураг авалт хийж байна. Ингээд гарагдчихна. Вау. Look to. Нартай нэстэ хурх юм аа. За өнөөдөр 1 сарын 31 болж байна. 5 дахь өдөр би Солонгост ирсэн байж гэн. Тэгээд өнөөдөр би нүдний лазерт орох гэж байна. Яг орох чинь гэж ямар ч өнөөдөр эмнэлэг дээр очиж уулзсан л да. Тэгээд яг юу болох нь харна. Гэхдээ бүх юм шалгаад бүх юм окей байвал шууд лазерт орчихно гэсэн. Тэгээд энэ миний жижигхэн Airbnb-д би ороод ирсэн. Ямарсан Солонгост анх ирээд нэг хэд онцон байж гэн. Ирчээд би үлзэгчтэй уулзаад тэгээд Jackson Max-ийн зураг авалтанд орсон. Тэгээд тэр амар гоёсан. Үлзэгч гэр бүл нь бүр хайр мэлээ. Тэр хэд бас YouTube хийдэг. Тэгээд би анх угаасаа тэр хэдэг YouTube дээрээс бүр ингэ Солонгост ингэж амьдардаг гэр бүлээд юм байна гэж үзчихсэн ахгүй. Тэгээд уулзаж үзээд зөндөө гоё хоолнд ороод гоёлаа. Тэгэл ихний хэдэн хоногудаа болохоор юм эдэл гадуур жоохон яваал хайл нэг энд яг нөгөө 27-нд ирсэн ахгүй гэсэн чинь цагаан сар нэг таарсан. Тэгэл битүүн шиний 1 шиний 2 ингээ яг байд юм бэлээ. Тэгээ өнөөдөр 31-ээс бүх ажлууд ажиллаж эхэлж байгаа болохоор би өнөөдөр ямар ч нүдний эмнэлэг дээр очиод уулзах гэж байна. Тэгээ би одоо ингээ харангуут юу ч харагдахгүй байхгүй надаа. Юу ч харагдахгүй гэдэг нь гэхдээ эрсэд ингээ шууд ингээ сохор гэсэн үг биш сая өмнө бичлэг дээр та тэгээ тийм үү тэгээ наваа харахгүй юм гэ. Тэгээд надад одоо ингээ энэ дээр дэлгэц байгаа байхгүй юу. Тэгээ энэ доор одоо линз байгаа штэ тэгмүүд би одоо шууд ингээ та түрүү харж байгаа байхгүй юу. Дэлгэцэн дээрээ өөрийгөө харах гингүүд энэний гэрэл байгаа юм. Яг энэ авцаана. Тэгээ энд би сууж байгаа ингээл нэлэхэд цагаан юм байхгүй юу. Ер нь жоохон бүрэлдсэн харагддаг гэсэн. Тэгээ би өнөөдрөөс хойш магадгүй хараатай болох нь магадгүй би өнөөдрөөс хойш хараатай болох нь тэгээ юмыг ингээ хармаа шууд харж чаддаг болох нь ямар ч ингээд нүдний шилээ заавал зүгээл те ингээд ах шаардлагагүй болох нь. Oh my god, I'm so excited. Тэгээ бараг өнөөдөр л бараг энэ нүдний шилээ хамгийн сүүлчийн удаа зүүж байгаа өдөр болох нэ. Яагаад ч юм амар тийм emotional journey болох гэдэг юм санагдаад байна. Миний нүдний хараа штэ тий бараг 3 дугаар ангиас эхлээл 4 дугаар ангиас ч юм уу муудсан баха. Тэгэл нүдний шил байнга тогтмол зүүн, линз байнга тогтмол зүүн тэгэл байхгүй болгон хэр нэг тийм нэг хэсэг байхгүй болчиход байдаг. Угаасаа 5 метр хүн надад одоо ингээ 3
байхгүй байгаа байхгүй юу? Байхгүй тэгээд тал хагас дутууч юм уу тийм байгаад байгаа юм. Тэгээ өнөөдөр 1 метрхүүгээ буцааж авах нь байна. Тэгээд энэ нүдний шилтэй баяртай гэж хэлэх нэ. Гоёсэн шүү. Alright guys. Миний нүдний имлэгрээ явцгаая. Чубай. Заштай имлэгтэй энэ юм байна. Grand eye care гэдэг юм. Дөрөв харсна гэдэг юм байна. Энд ирсэн чинь амар олон хүмүүс идэв байна. Би өөртөө тэгээ зүгээр мэдээ имлэг гэхлээр ингээд нэг жижиггээ би зөвхөн нэг өрөө мөрөө хоёр өрөөтэй гэж бодсон чинь чи бараг зүгээр болтоо. Зөвхөн амар олон хүмүүс идэв байна. Би өөр сайн шокнд орчихлоо. За дээгүүр нь бүтээлээ. Нүдэ том нэгээд улаан октоо гэрэл рүү хараад. За 3 секунд төвчээ, 3 секунд. За нүдэ анчих. За нүдэ анжаагаар одоо болчлоо. Энэ болохоор бүрхүүн шалгадаг гэсэн. Эвэрлэг бүрхүүл шалгана. Тэгэхээр ямар мессеж таах вэ гэдэг юм. Одоо болохоор энэ чинь юу шалгах вэ? За энэ болохоор даралт үздэг шүү за. Жохон тохгүй байж магадгүй шүү. Урдаас нь үлээд юм. За хажууд шисвч. Тийм болоо. Бүгдэн дээр нь сон хойлоо. Оо тийм үү? Тий. Бүр энэ болноор нь шалгах. Энэ болохоор дахиад шалгана одоо. Дахиад холын хараа гэж шалгана. Хоол бас жоохон өндөр юм байна тий хараа. Өндөр нь. За эрүүгээ бүр тавиараа за. За хоол дээр өрөөр орё за. За наадха зүүч. Арчаад өгөө. Зүүн нүд ачих. Аха. За хоол уншийн оныхгүйгээр хараараа за. Аха, англиар урсан ч болно. 2 3 Аха. За одоо энэ цэгнүүдийг хараараа. За энэ цэгнүүдийг хараад энэ баруун нүдэрээ илүү хардаг байна. Бие битээ доошлуулаарай за. Энэ хуурыг хаа. Жаахан духгүй байж магадгүй шүү за. 아무래도 뒷번짐 같은 게 좀 덜한 수술이 좋아요. Тийм. Хоёул нөгөө айгүй их бичлэг ордог шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг юм тод гэрлүүд удаас чинь тасгад шүү дээ. Тийм бол амар их нөгөө маш гэрлүүд ингээд цацарч харагдах байхаа гэж юм. Тийм болохоор тэрийг илүү бага мэдрүүлэх тийм бис бас зөвлөё гэж юм. Яг одоо хоёулынх нь ажлын хувьд ч гэсэн тийм шүү дээ. Байнгын бичлэг зураг авах тийм үгүй. тийм бас байт юм уу? Бага хаа тийм. Control LASIK гэдэг мэдээлэл оруулах зүгээр юм байна гэж шүү дээ. Аха, Control LASIK гэдэг мэдээлэл зүгээр юм байна гэж. 그래서 Хамгийн сүүлийн нөгөө personalized LASIK гэдэг юм гарсан байхгүй юу? Тэгээ тэр мэдээлэл нь болохоор тэр LASIK-ийн хамгийн сүүлийн апдейт хийсэн хөлбөр нөхгүй юу? Тэгээ тэр нь болохоор нүдний доторх бүх нөгөө нэг одоо урт, өргөн бүгднийг ингээ 3D-гээр хийж агаад 3D-гээр шинжилгээ хийж агаад тэгээд яг нэг тэлдэг байхгүй. Тэгээд тэгж тэгсний дараа 100% гарах угаасаа магадлал нь бол угаасаа бүр амар их хөө байгаа. Тэгээд 100%-аас ч илүү сайн гарах магадaltaй тийм сэсэлдэг байхгүй. Тэгээд хоёулынгийнх нь одоо холын хараа муу, цилиндр хараа бууж гарсан. За тэгэхээр баруун тал нь бол холын хараа илүү байгаа байхгүй. Тэгэхээр дундажтай орно гэсэн. Гэхдээ цилиндр нь болохоор арай бага зэрэг. Эсвэргээрээ зүүн тал нь болохоор холын хараа нь гайгүй хэрнээ цилиндр нь хасах нэг гэдэг чинь солонгост бол өндөртэй болчихдог байхгүй. Тэгэхээр хасах нэг болохоор өндөртэй болчихдог учраас жоохон өндөртэй орно, дундажтай орно гэж байгаа шүү за. 오른쪽은 자, 왼쪽 눈도 낱낱 다 건강하십니다. За мэдээ алдуулдаг тусаалгаар ихлээр мэдээ алдуулаад за нүдэн дээр юм диск үүсгээд юм сөхөгдөс үүсгээд таг шиг юм үүсэж байгааз за нээгээд доторх биетийг нь муу хэмжээгээр нь одоо лазердна гэсэн. Тэгэхээр нэг 5-аас 7 секундын хооронд лазертаад буцаад ингээ хаачнаа гэсэн үг. Энэ personalized болохоор контрагууд бол юугаар ялгаатай вэ гэхээр контра бол түрүүн зөвхөн энэ эвэрлэгийг хяналтсан шүү дээ. А personalized гэдэг нь болохоор эхлээд шинжилгээ хийхдээ за эвэрлэгийг үзнэ. Эвэрлэг хэр дэлгий байна. За урт нь хэр дэлгий байна. Хойтол нь бас ямар хэлбэртэй байна те.
За тэгээ эвэрлийг ингээ харсны дараа бидний энэ болрыг үзнэ. За энэ болор маань бүр дотор байгаа шүү дээ. Тэгээ болор маань хэр байна? Бас бүгдийг шалгана. За болроо дуусгасныхаа дараа за энэ нүдний доторх энэ өөртөө энэ өргөн энэ уртын төрийг бас бүгдийг шалгана. За тэгээ хамгийн сүүлд нь энийг бүгд нэг 3 дэгээр шинжилгээ хийж үзэж байгаа. Яг хараад хэрэглэсний дараа чиний нэг нүд рүү ингээ гэрэл тусгаад яг тэр гэрлийн тусгал яг нэг цэгтээ ирэхийг хэлж байгаа байхгүй. Тэгээд тэгэхээр их сайн харнаа л гэсэн үг. Үнэхээр үнэхээр хэцүү тийм. Тийм хэцүү тийм. Тэгэхээр ер нь л илүү сайн харнаа л гэж ойлгоход болно. Илүү сайн гоё фокуслог сайн харнаа л гэсэн үг. За тэгэхээр 2-3 цаг нулимс бол гарна. Энэ бол ойлгомжтой. За бидний нүдэн дотор юм торж байгаа юм шиг мэдрэмж төрсөн шүү дээ. Тиймэрхүү мэдрэмж бол төрнө. За тийм маш их нойрч өгнө. Ерөөсөө өдөр унтаж болохгүй. Яагаад гэвэл тайлбарлая. За тийм мэдрэмж бол төрнөө. За тийм болохоор энэ бол энгийн учраас битээс надад ороо гэж ашиг. За өнөөдөр утас iPad, телевиз, компьютер харахгүй байвал зүгээр шүү. За улаан дээр бичсэн чухал. Хагалгаанд орсон өдрийн унтлага хийж болохгүй гэж байгаа. Яагаад вэ гэж байгаа гэхээр за түрүүн месаслын явуулахад нөгөө нэг ерөнхийд төхөөлөлөөр таг үүсгэсэн шүү дээ. Таг үүсгээд доторхын лазерчаад, биетийн лазерчаад буцаа хаацсан байгаа шүү дээ. За буцаа хаацсан учраас энэ маань ингээд одоохондоо гүйцэд наалдаж амжаагүй байгаа байхгүй. Тэнгүүд нойр хүрж байгаа мэдрэмж төрөнгүүтээ чи нэг үсээ ингээд нүдэ амжих юм бол дээрээс нь ингээд дараа ичиж байна гэсэн. Тэгээ буцаад нүдэ нэгтээ нөгөөдгөө татаа босгоод ирдэг байхгүй. Тэгээ тийм учраас өдрийн унтлага ерөөсөө хийж болохгүй. Тэгээ дээрээс нь хойлоо эмнүүдээ хэрэглэх хэрэгтэй учраас өдрийн унтлага ерөөсөө хийж болохгүй гэсэн. Тэгээд нэг 2хан цаг л тэгээд төвччих юм бол тэрний дараа бүх юм гоё болчих шүү. За тэгээ унтахтаа хойлоо шүн бид нэр рефлексээр нүдээр ухчихдаг байхгүй юу? Тэгээд болохоор заавал нэг зүүж явах хэрэгтэй. Хойлоо 7 хоног зүүнэ гэж бодох. 2-3 өдөр нүдэндээ ус явахгүй. Нүдэндээ ерөөсөө энэ эмнүүдээс өөр бусад зүйлийг хойлоо оруулахгүй л гэсэн үг. Дүүрээ будах нь болохоор хойлоо маргааш нь эхлээд нарны тасанд төрөхөж болно хамаагүй. Нэг ийм үсээ будах нь 1 сарын дараа шүү. За тийм өргөөх тийм хээлсэр хичээлнэ би бассейнд явнаа гэх юм бол 1 сарын дараа шүү. Ишээ? Энд одоо энэ тийм шүү дээ. тийм үү? Ямар гоё юм. Энд чи ингээд мис заслын өрөө байна. Бахан шинжилгээнд өглөө шин төрлийн нэг лазер байгаа юм байна. Personal eyes гэдэг. Тэгээд тэрэнд нь орохоор болсон. Тэгээд яг мис заслан болохоор өөрөө нэг 5-6 минутын зайтай юм байна. Шинжилгээ дээр өгөхдөө нэлээд их цаг авт юм байна. Тэгээд уусад ихсэн л тэрэлтээ нэлээд хуцтай бүр ингээд нүдний доторх болор молор одоо энэ бүгднгийн шинжилт юм байна. Хаглаа нарчаад уулзцай. Чи одоо үсээ боогоод нүрээ угаагаад тэг гараа угаа гинэ. Чи хаалгаанд орчих юм байна. Чөлгөө яах вэ? Тэгвэл яг хаан зарсан. Энэ нөгөө нэг PR биш үү? Уснаас ч авсан PR биштэй. Сая хараад их лазераасаа гарч ирчээд одоо нэг 5 минут болж байна би сайхан. Яг тиймээсээ. Нэг бүр амар бүрэлдсэн ч юм алга. Нэг тийм сүртэй юм бол байдгүй юм. Гэхдээ зүгээр гэрэлний өөдөөс ингээд харах амар юу байлаа. Ингээд нүдийг чи ингээд дээшээ өргөцөн ингээд онгойлгоцсон байгаа шүү дээ. Тэгээд тийм 2 талаас амар тод гэрэл хасаад яг тийшээ ингээ харангууд амар эвгүй. Нэг юм ингээд өргөж байгаа онгоотлаа. Дараа ингээд гэрэл тусгаад лазертаа тэгээд лазерын дунгууд нэг жоохон төлөх юм өртөө. Яг лазертдаг үед нь шүү дээ ингээд нүдэнд нэг тусаалга хийгээд нэг юм дээрээс ингээд тавиулаа бог гэж дурахчихдаг байхгүй юу? Төгччихж байгаа байхгүй юу? Тэрэн тэгээд дуурсны дараа ингээд шууд бүх юм хав харах болчихдог. Лазертаа байгаа нь нэг ер нь бол мэдрэгдэхгүй өвдөхгүй. Тэгэл дуусч тийм билээ. Тэгэл нэг нүдээр нэг юм зөөлхөн ямар арчааж байгаа юм шиг. Гэтэ юу ч мэдрэхгүй л дээ нөгөө медаль болох тусаагаар хийсэн болохоор сүртэй юм байдаггүй юм байна. Орчсон гараад ирлээ. Одоо болохоор биш дээ. Гэрэл мэрэл надаа бүр амар тод санагдаж байгаа тийм бол байхгүй л байна. Одоо энэ урд ТV миви байна. Хоолойгоо юмнууд арай гайгүй харагдаад байгаа юм шиг санагдал байна. Одоо тэнд байгаа бичиг мэтгийх юм уу? Одоо энэ миний би Chanel гэнгэсэн маа. Тэрийг би болохоор нэг сайн харж чадахгүй уг нь бол
Гэхдээ надад харагдчихлээ одоогийн байдлаар. Бас тэр ТV-н дээр байгаа юмнууд үг өсгнүүд надад шууд харагдаж байна. Гэхдээ одоо жоохон бүрлэлцсэн байна. Guys. Би одоо юм харт эхлээд байна. Хаалганд ороод 20 минут л болсон. Би бүр тэр хол бичигдсэн байгаа үсгийг хараад ингээд одоо ийм хордон би харж чадна гэж юусоо бодоогүй юм байна. Бүх юм бүр амар тод харагдаж байна. Гэтэ жоохон бүрлэлцсэн. Би яг энийг яг юу гэж тайлбарлах юм бэ? Нөгөө нэг диваажгаас хүн бууж ирэнгүүт ингээд нөө гэрэл мэрэлтэй ингээд бууж ирдэ шүү дээ. Тэгээд тэнгүүд яг нэг тийм жоохон сүүмийсэн гэрэлтэй орчинд. Гэхдээ ингээд өсгнүүд арай тод харагдаад тийм л туслуудаа одоо 5 минутын зайтай хийж байгаа. Энэ нүдний мэдээ алдуулсан жоохон гарцсан жоохон сонин торж эхэлж байна. Гарснаас хойш 30 минут болсон. Тэгээд яг мэдээ алдуулагч нь гарч эхэлж байгаа шүү. Нүдний цэцгаараа ингүүд бүр илүү тод харагдаж марагдаад надад амар гой санагдаж байна. Одоо шөнийн 12:24 болж байна. Хагалгаанасаа гарчаад эхлээд ингээд зүгээр ингээд бичлэг хийсэн шүү дээ. Руу сүүл рүүгээ яг 30 минутын дараа мэдээ алдуулалт нь гарч байгаа байхгүй юу? Бүр амар эвгүй болцсон заа. Юусе ингээд нүдээ нээж чадахгүй. Уг нь бол ингэж байхгүй. За би таад ингэ харуулъя. Классик хагалгааны дараах анхаарах зүйлс гэж байгаа. Би гэртээ ирснээс хойш өрөөсөө ингээд бүр нүдээ нээж чадахгүй. Угаасаа ингээд дэлгэц мэлгэц рүү харж болохгүй. 3-аас бараг 4 цагаас мага амар эвгүйсэн. Бүр ингээд харахууд байсан ч гэсэн би ингээд нүдээ нээж чадахгүй бүр ингээд амар хэцүү. Тэгээд ингээд хамгийн гол нь эмч тэгж хэлж байгаа байхгүй юу? Хаалганд орсны дараа ингээд нүдээ ерөөсөө анаастай ингээд байж болохгүй, ерөөсөө унтаж болохгүй. Нүдээ нээх гингүүд амар хэцүү. Нүдээ нээх гингүүд л ингээд гэрэл мэрлэнд гэлбаад байгаа юм шиг харахууд ч гэсэн энэ тэнд гэлбаад байгаа юм шиг бүр үнэхээр хэцүүсэн. Тэгээд би ийшээ ирэх гэж бүр боо юм болоод одоо би таад хол классикт орсны дараах хол видео харуулъя. Ямар ч юм нүдний тусаалга хиймэл нулимс өгсөн. Энэ хиймэл нулимсыг энэ бүтэн хайрцгийг болохоор өнөөдөр маргааштай хэрэглээд дуусгах гэсэн. Тэгэхээр яг нэг юм 10-20 минут тутамд би хиймэл нулимсаа байнга хийж байгаа. Энэ амар сонирхолтой заяа. Би саяхан энийг хөргөчнөөс гаргаад ирсэн. Илэр миний цус заяа. Нөгөө нэг PRP гээд арьс руу ингэж хийгээд байдаг тарилга байдаг шүү дээ. Тэрийг тэгсэн чинь ингээд PRP-г ингэж хийж гаргаж авангуудлаа байнга ингэ хөргөчөндөө байлгах хэвээр. Тэгээ энийг болохоор өнөөдөр бас нөгөө 2 цаг тутамд яагаад тусан гэсэн. Энэ болохоор өөрийн чинь цус болохоор нүдийг чинь маш сайн эдгэн бүр нөхөн сэргээхтэй амар сайн гэсэн. Дараа нь болохоор ийм 2 бүтээгдэхүүн байгаа. Улаан нь болохоор антибиотик. Өнөөдөр 2 цаг тутам тусааж байгаа. Маргаашнаас эхлээд өдөрт 4 удаа тусаана. Энэ нь болохоор өрөвслийн эсрэг тусаалга гэсэн. Энийг сэгсэрч хэрэглэх ёстой юм байна. Тэгээд энийг болохоор өнөөдөр 2 цаг тутамд тусаана. 3-4 цагийн дараа болохоор ингээд нүдээ нээж болно гэсэн. Одоо жоохон бүрсэнхий харагдаж байгаа ч гэсэн би ингээд хол байгаа юмнууд ингээд харж чадаад байгаа. Маргааш өглөө сэрэнгүүд бүр ингээд бүх юм тодорч харагдана гэсэн. Тэгээ би сая динер идэх гээд гарсан хгүй юу? Тэгээ сая гоё суши Япон ресторанд орж гоё суши идсэн. Тэгээ суши идэж байхдаа би ингээд юу нүдэн ямарс ингээ хаагаад тэгээд ингээд нүдний шилтэйг байж байгаад тэгэхгүй л гэрэл мэрлийн удаас юусаа харж чадахгүй л амар бүх юм бүр амар тодорч харагдаад. За тэгээд нэг тиймэрхүү байна. Одоо би тэгээд унтах гэж байна. Тэгээд маргааш босоод ямарчсан тайзд апдейт хэлнэ. Маргааш би бас имлэг дээр очих хэвээр. 1 цагаас цаг авсан маа. Тэгээд yeah, I'll see you guys tomorrow. Өнөөдөр амар гоё дулаахан өдөр байна. Одоо имлэг рүү явж байна. Тэгээд имлэг дээр очичоод нүдээ үзүүлэндээ. Гэхдээ би бүх юмыг амар гоё тод харж байна. I'm so happy. Одоо би имлэг дээр ирсэн. Нөгөө нэг хараа үздэг тийм аппаратуудаар үзүүлээд тэгээ хараагаа шалгуулсан хгүй юу? Тэгээд тэгсэн чинь би бүр ингээд энгийн одоо хүний харж чадсан юм харж ингээд ёо. Тэгээ миний орсон лазер нь болохоор угаасаа тэгвэл ингээд одоо ингээд хүн 100% харах байтал би ингээд бараг 150 200 хоёр нүдэрээ ингээд тус тустай харах юм бол 150% харж байгаа.
Тэгээ хоёрлангаар харахад би ингээ 200 харж байгаа байхгүй. Би бүр ингээ одоо би өчигдөрхөн лазерт орсон гэж боддоо би бүр ингээ шокнд орчод ах юм. I'm shocked. Би бүр амар би бүр яа юу ч хэлж мэдэхгүй амар тоглоод. Ийм юм үгдийн Gangnam Grand Iconic гээд тасагчрын орсон чарта ингээ диплом шиг юм өгч байгаа байхгүй амар юм хууд. Тэгсэн чинь энэ болохоор 10 жилийн баталгаатай хууц гинэ. Тэгэхээр одоо надад ингээ хийсэн имчилгээ нь 10 жилийн баталгаатай гэсэн үг. Тэгээ хизээч энэ хоорондоо ингээд ирээд миний нүд юм байна, тийм байна гэд хэлэх боломжтой. Йоо. Мэдгүй би одоо ингээ насан туршдаа ерөөхдөө ингээд шилгүү амьдрна гэсэн чинь амар гоё наа. Би ингээд баг 17 жил ч юм уу нэг тэр хавцаа шилтэй явцсан байлээ бүр багаас. Тэгэл тэрнээс хойш дандаа ингээд өглөө сэрэх болгондоо хизээж юмыг ингээд хот харахгүй. Ингээд юм нүдний шилээ зүүжээж зүгээр олдог. Энэ гадааныг бослог болоод тахсан. Бослог болоод нөө. Тэ ингээд явж байхад ингээд бахан хүмүүс нь ингээд stop the stealing гэдэг битгий хулгайлаад байсан юм барьсан зогсоолсон шүү. Ерөнхийлөгч ирсэн шоронд хийсэн шүү дээ. Тэрнээс болоод тэгээд тэгээд миний орсон personalize нь болохоор бүр сайн харагдуулдаг гэд тэгэхээр би бүр хийсэн сонголтондоо баярлалаа. Сая тэгээд яалтчих ингээд бүр юм хол агаа юм сэгсэг юм би хараад байгаа байхгүй юу. Тэгэл тэр нэг хоёрын тоош гардаг 2 гэгэлэн зүв. Тэрийг ёо мэдгүй. Тэг би ялангуяа ингээд 2 дахь өдрөө шүү дээ. Зөв зүгээр ингээд алхаад явчихна гэж би төсөөлөвчгүй. Одоо надад ерөнхийдөө бол нэг их нарны шил хэрэггүй байна. Өчигдөр л амар хэцүү байсан. Тэгээд өнөөдөр болохоор ингээд гадуур явж хахад өнөөдөр амар гой дулаахан өдөр байна заа. I'm just so happy. Мэдгүй миний нэлмэс тусалж гадах юм амар. Амар тийм emotional болт юм байна. Юм амар гоё харагдаад байна. Тэгээд цаха бослого болоод энэ доор. Би амар гоё имлэг сонгосон юм байна уу?